Hi guys, би арай нэг хэдэн бичлэг хийхгүй байж магадгүй. Би Тэрэлжид ирсэн байна. Хар даа энэ авар ийм хатаа тийм морь эдэртэй би Тэрэлжид ирсэн байна. Тэгэхээр ойрын үед би нэг ойрхон бичлэг хийж чадахгүй. Тэгэхээр лайк дараад байвал би хийж чадах хар даа ийм одоо энэ манай гэр Тэрэлжид аймар гоё дулаахан байна. Ийм их цастай мөртлөө аймар дулаахан. Бараг цөм болсон юм шиг гоё дулаахан байна. За тэгээд эмээ өвөдгөө ах ач дүү эдэртэйгээ ерөнхийдөө явж л байна. Тэгээ ирсэн одоо хоолоо идэх гэж байгаа. Хоол сангимсал. Яа, өчигдөр гоё юм идээд өнөөдөр сангимсал идэнэ одоо хийж байгаа. Баяртай. За тийм болохоор ерөнхийдөө баяртай guys. Лайк дараад өгөөрэй.